орчим секундын хугацаанд үлдэж байна да. Тулга шийдвэрлэх тоглолгоо Демаркус Казенс. Казенс өөрөө дайраад явсан. Демаркус Казенс. Вэ гэдгээ одоо харж яваач гэсэн бас байгаа шүү гэдгээ харуулж байна. Маш гоё бие өгж довтлоод. Давхар хамгаалт ир тусалж амжсангүй. Зямтай энэ өнцгөөс харцгаая. Энд за тийнийг бол одоо шахаад явна та асуудалгүй. Сая бол зүгээр болто Миний эсрэг дөрөв довтлогоо оноо болгож чадсангүй. Ахмад Гилберт голдоо ихсэн хамгаалт хийж ганцаараа. Төгөлдөр суудлан дарсандаа хобби шилдэн хэмжигдтэй болсон. Янзын шидэл байлаа да. Зөрүүд бодост нэг удаагийн задлал байгаа. Дэвин Уорн цагийг бол хангалттай унгаасан голоор явж ороод хөөргсөн довтлогоо амжилтгүй. За скраб урагшаа яваад довтлогоо идэвхүүлсэндээ Батбаяр цацалт амжилттай болсон. Наран гэрдийн Батбаярын тоглолтын төгсгөлийг хийж байна. Нөгөө талаас Bryce Johnson гэдэг төвийн өндөр тоглогч Дахын United байгаа шүү дээ. Хоёр дахь торгуулаа шийдсэн, хоёр дахь алдсан. Ахмад Гилберт шууд дайраад явсан. Ариун болдын анан довтлогоо оновчтой нэмээд алдаа салгасан. Ариун болдын анан Ахмад Гилберт маш зөв шийдвэр гаргаж сул тоглогчтой бөмбөгийг атгуулснаар энэ боломжийг бий болголоо. Мэдээж энэ хатар алдаагаа хянах хэрэгтэй. Warren-ы дамжуулалт скраб татсан. Энэ тоглогчийг бүхэн аргалаа дээрээс нь явсан Jaden Scrub. Тоглолтын тооны харьцааг 47 дээр тэнцвүүлж дахиад нэг удаа харъя. За зүүнтэй тэр чигээрээ хөндлөн голтон дайрсан. За энэ төгсгөл бол үнэхээр хүчтэй. За хүний илүүтэй байгаа нэг тоглогч ард үйсэн буцаалгад ороод ирсэн. Төгөлдөр хөлгөн дээр зөрөөд орсон. Төгөлдөр довтлогоо загнал дончлаа. Сидорын төгөлдөр. За өстө боломжгүй мэт довтлогоо нэг л заграх дунгаалаа. За дөлгөнтэй контактлсан. Энэ дээр их гой хөлгөн дээр зурж ороод холоос зүсэрсэн бөмбөг. За тэгээд яг цагирган дээр ойлт эргэлтэн ч их гой таарчлаа. Харьцтай бас өндөр болчлоо. Тэгээ мөнх баяр. Дүлгөөний эсрэг дараад орсон кадраад ямар гоё дамжуулт вэ? Монхын мэдрэмж энэ штэ. Энэ л давуу тал нь штэ. Дамжуулах шаардлага гарууд бас дамжуулчтай сая дээр харахгүй ямар гоё дамжуулт өгж байна. За энэ үед SGF-г засварлаг захиалаа үзэгчтэй. Гоё дамжуултыг хараад эргээ олцгаая. Батбаяр бол ер нь их ойрхон хамгаалтыг хийсээр байгаа. Довтлооны цаг дуусч байна. Үлзий урших шидгээс өөр сонголтгүй татаад явуулсан шидэлт амжилтгүй. Скраб самбраас авсан шүү. Бодосын довтлогоо тулаг яарамчлах хэрэгтэй. Скраб хоёрын голоор дайрсан довтлогоон заграх дууссан. Ингэснээр сэдэв болон сонооны дөрвөлттэй болсон. Явцаа тулан дээр бөмбөгөрсөн. Төгөлдөр дөлгөөний эсрэг. За нэг татаад их эвгүй байлаа шийдсэн. Төгөлдрийн 3 онооны шидэлт амжилттай. Хүн бодоос тэхэл хүн цохилт болж байна доо. Төгөлдрийн дөрөвний маш гоё шидэлт. Дөлгөөний нэг татаж аргалаад нэг дохио жидсэн. Харч дамжуултаа гэж чадж байна. Дэлгүүр 8. За шахаад Батбаяр руу гаргасан. Буцаад дөлгөөн. За баруунда явж ороод их гоё дамжуултыг ардаа үлдээсэн. Дэлгүүр 8-ын тоглолт амжилттай. За энэ хоёр тоглогчийн хооронд бол ямар үр дүн авчих нь тодорхой л доо.